1970 оны үед хувьдаа 100 гаруй мянган төгрөгтэй Дашима гихч ганц бие эмгэн амьдарч байжээ. Тэрбээр залуу насандаа 2-3 данжаадтай дэр нэгтгэж байсан бөгөөд нёгийг нь үхэхээр хөрөнгийг нь өвлөн авч нөгөөдөхтэй суугаад байж. Гэхдээ эхний данжаадын хөрөнгийг дараагийн данжаадын хөрөнгөтэй нийлүүлнэ гэж байхгүй. Бүгдийг нь зарж мөнгө болгоод банкнд хадгалдаг байж. Түүний сүүлчийн нөхөр Гарваа гихч данжаад 1976 онд нас барсан бөгөөд Дашима түүний хамаг хөрөнгийг өвлөн авч төрүүчийн 2 данжаадын хөрөнгөтэй нийлүүлээд тухайн үеийн ханшаар нийтдээ 100 гаруй мянган төгрөгтэй болсон хэрэг. Жухам энэ үеэс л заллингийн хэрэгээр орон шоронд ял хэдэлж байсан хүмүүс Дашима эмгэнийг сонирхох болжээ. Гэвч Дашима хэр барагтай хүнд заллуулна гэж гонжин жоо. Мөнгө нь банкнд байдаг болохоор түүний дээрэмд нь гэж байхгүй. Ямар нэгэн зал хэрэглэж банкнаас мөнгийг нь авахулхал заллан бэхлэгчдийн гол зорилго байж. Дашима эмгэн сард 600 төгрөгийн цалин өгч асрагч хөсөлдөг байсан бөгөөд асрагчаа сонгон авахдаа бараг л 3 үеийн түүх намтрыг нь судалдаг байж. Тиймээс хэр барагтай хүн асрагчаар тэнцэхгүй. Тарчиг ядуу амьдралтай хүмүүс эмгэнийг асарч тойлох гэж хэрэндэл өрсөлддөг байж. Наран цэцэг гихч 40 орчим насны эмэгтэй Дашимагийн асрагч болохын тулд өөрийн өрсөлдөгч Дижитма гихч эмэгтэйг үндэслэлгүйгээр гүтгсэн байна. Тухайлбал тэрбээр таны асрагч болох гээд байгаа энэ Дижитма гэдэг эмэгтэй өмнө нь хулгайн хэрэгээр шоронд орч байсан юм байна. Гол зорилго нь таныг дээрэмдэх, хамсаатан чих олонтайг нь гихэд Дашима эмгэн. За тэр Дижитма яах вэ? Тэртээ тэргүй би түүнийг асрагчаар авахгүй. Харин чи өөрөө шоронд сууж байсан юм биш биз? Над дээр ирж байгаа хүмүүсийн далд санаа зорилго бол банкнд байгаа 100 гаруй мянган төгрөгнөөс минь хумслах гэсэн атгах санаа юм. Намайг хинч залдаж чадахгүй. Тэд сарын 600 төгрөг зүгээр шахуу хүртэл сууж чадахгүй илүү юм чунаж байгаад надад хөөгддөг юм. Одоогийн байдлаар 7-8 хүн хөөгдөд байгаа. Чи ч гэсэн сарын дараа хөөгд хийх юм мэтлээ. Яг өнөөдрөөс эхлээд миний асагчаар ажил гэсэн байна. Гэвч наран цэцэг дөнгөж 10 хоног ажиллаад л тарн танигджээ. Дижитма гихч хүүхний шорон сууж байсан инээ тэрэ гэж гүтгэж байсан тэрбээр өөрөө харин ч хулгайн хэрэгээр 7 жил шорон суусан нэг юм байж. Наран цэцэг Дашима эмгэний асагчаар ажиллаад 7 хоносны дараа түүнд хандаж. Ер нь та монгол шиг ядуу оронд амьдарч байх ямар шаарлалтай юм бэ? Би 1974 он социалист Югослав улсад сурч байсан. Тэнд ёстой гоё, хөрөнгөтэй хүнд бол жаргалын орнол гэсэн үг. Манай ах Югославд элчин сайдаар суудаг юм. Та бид хоёрыг тийшин саадгүй гаргаад өгнө. Ерөөсөө хоёулаа Монголд ингэж гэмт хэрэгтнүүдийн хараанд зовж шаналж байгаар Югослав явж амьдрий. Би таныг үхэн үхтэлч нь асарч тойлох болно. Гих зэргээр буурч гарчээ. Дашима эмгийн зөвшөөрсөн дүр үзүүлээд толгой дохиод суугаад байж. Наран цэцэг түүнд тал засахын тулд хамаг хувцсыг нь угааж арчихаас гадна өөрийн биеэр усанд оруулж хатингар биед нь массаж хийж өгдөг болж. Соцнигмийн үед банкнд их хэмжээний мөнгөтэй хүмүүс цагдаагийнхны хяналтанд байдаг байсан бөгөөд Дашима эмгэн ч тийм байж. Тэрбээр өөртөө нэгч төгрөг авахгүй, тэрч байтугай хадгаламжийн дэвтэр нь хаана хинд байдгийг ч мэддэггүй байж. Асрагчийнхаа цалин өгөхдөө банкнд дагуулж очдог бөгөөд эмгэнийг ирсэн сургаар хин нэгэн хүн 600 төгрөг авч гарч ирээд асрагчид өгчөгдөг байж л дээ. Тэгэхээр Дашима эмгэний мөнгийг зохицуулдаг бас тусгай хүн байсан байгаа юм. Наран цэцгийн шунал нь улам ихээр хөдөлж Дашима эмгэнийг Югослав руу авч явна гэх хоосон бүлгэртээ бараг итгэчихэд байж. Дашимач түүнд итгэл төрүүлэхгүй цааш авир гаргажээ. Тухайлбал хоёулаа Югославд очоод ёстой нэг жарганаа. Харин чи тэр элчин сайд ахтайгаа дариухан холбоо байр. Тэгээд банкнаас мөнгө аваад бушуухан явъя. Ингээд шавдуулсан байна. Наран цэцэг эмгэнийг синхруулж эхлэе гэж бүр итгэж тэр дариудаа Югослав руу явах онгоцны хуурамч билет үйлдвэрлэж амжжээ. Түүний цаана нямд орж ашбалжир гэх гарын уртай 2 хүн ажилласан байгаа юм. Тэгээд бас зүгээр ч үгүй, Монгол цуугаа Югославын элчин сайдын зөвшөөрөл гэх маягийн хуурамч зөвшөөрөл үйлдвэрлэж эмгэнд үзүүлжээ. Дашима эмгэн түүнийг нь авч үзээд чи ч бараггүй юм хийсэн байна шүү. Таны ах чинь үнэхээр чадалтай хүчтэй юм. Хоёулаа тэгээд хизээ явах вэ? Онгоцны билетний мөнгийг чи бодвол хүнээс зээлээ биз. Зайл бол миний төлөө их зүтгэж байна да. Би Югославд очоод ачиг чинь хариулнаа. Ингих зэргээр ёстой зөв харж манжилж буруу харж инээсэн байна. Хариуд нь наран цэцэг. Хоёулаа ерөөсөө нөгөөдийн онгоцоор нисэн. Та энэ он сар өдрийг нь харж байна уу? Тэгэхээр та өнөөдөр банкнаас бүх мөнгө авах хэрэгтэй. Соёлтой оронд очих гэж байгаа юм чинь та сайхан хувцас өмсөх хэрэгтэй. 40 мянган долларын дэлгүүрт гоё хувцас байдаг юм. Алт мөнгөн эдлэлч бий.
Миний хувьд гэвэл би өөрийгөө гангалчих нь таны төлөө санаа зовж байна. Алив хурдлах хэрэгтэй. Гих зэргээр шавдуулжээ. Эмэг нь түүний үгэнд орж байгаа дүр эсхэн. За шидэгвэл гэртээ байж бай. Би банк руу ганцаараа явна. Чамай хин нэг нь тандаж байгаа ч юм бэлүү. Одоо цагч нэг аюултай болоод байгаа. Би яваад мөнгө аваад ирье. Ингээд гарчээ. Наран цэцэг энэ үгэнд учиргүй баярлаад хоцорчээ. Тэрбээр дотроо энэ муу эмгэний сайхан синхруулж чадлаа шүү. Мөнгө аваад ирэнгүүт нь шууд нан зохиж алаа зүгтхаа муухан мэдэх байлгүй. Гадаад орнд амьдрах юунч дуртай новшвэ. Хизээ мөдгүй өхөх гэж байгаа юм биш бас Югославд очиж жаргах юм гин. Ёстой хол хэвтэн. Гисэн шүү юм бодож нямд орж аж балжир хоёрлууга утас зохиж. За би нөгөө эмгэний чинь синхруулчихсан шүү. Та хоёрын уралсан онгоцны билет зөвшөөрөл зэрэг маш их хэрэг боллоо. Яхир чавганцыг ингэжээ синхруулахгүй бол болохгүй штэ. Одоо цаадах чинь банкнаас мөнгө аваад ирнэ. Тиймээс та хоёр яг одоо наашаа ирэх хэрэгтэй. Эмгэний шууд зөхиж алаад сүхсэйг нь машинд очиад хаа нэгтээ болчихно. Энийг та хоёр гүйцэтгэн шүү. Би зөвхөн мөнгө аваад л нэг хэсэгтээ газрын гав руу орчихно. Тэгээд гурвуулаа сарын дараа уулзаж мөнгөө хувааж авна гэж хэлжээ. Төдөлгүй нямд орж аж балжир хоёр эмгэний дэржээ гал тогооных нь өрөөнд орж нуугдсан байна. Наран цэцэг их мөнгөний сургаар гарынхан алхыг өрөөдл үй үй тасхитл инээдэл дал суугаад байж. Төдөлгүй хаалганы хонх дуугархад наран цэцэг сэмбэлцэлгүйгээд онгойлгож өгтөл Дашимаа эмгэн хоёр цагдаагийн хамт зогсож байх нь тэр. Наран цэцгийн зүрх палхийгээд явчихж. Нөгөө нэг их баярлаж догдолсон сэтгэл их мөнгөтэй болно гэсэн шунал нь ор мөргүй алга болжээ. Хоёр цагдаа түүний гаранд гав оглаад иргэн наран цэцэг та хуурамч онгоцны билет үйлдвэрлэж залин хийх гэж байгаад баригдлаа. Хамсаад нууч нь хинбэ? Гих агшинд цаад өрөөнөөс нямд орж аж балжир хоёр гараад ирчээ. Ингээд тэд ёстой л үйлдэл дээрээ баригдсан байна. Нямд орж аж балжир хоёр нь мөн л шоронд ял хэдэлж байсан бөгөөд мань гурав нэг муу эмгэнд чадуулсан шиг чадуулаад хуулийн өмнө 7 болчирхайгаа тоочиж бүгд шоронгийн 5 болцохоожээ. Дашима гихч имэл айхтар эмгэн байж. Гэвч тэрбээр хүн өхтлээ хадгалсан 100 гарын мянган төгрөгөө өөрөө чиргэлж чадалгүй 1979 онд Нуршаа дансран гихч шуналтай үгний гарт амьрэгдчээ. Учир нь тэр үгэн мөн л олон жил шоронгоор явсан догширсан хулгайч байсан бөгөөд Дашима эмгэнтэй суун байрна гэж худлаа хийж мөнгийг нь салгах зорилготой байж. Гэвч эмгэн огт халгаасангүй. Тэгэхэр нь уурлаж түүнийг зодсон байгаа юм. Тэгээд тэр чи надад гэрээсэл бичиж өг. Чамаас би их мөнгө авахгүй. Ердөө 10 мянган төгрөг өгчих. Хэрэг өгөхгүй бол би чамаа яг одоо аллаа. Гэхдээ хідэн халтарт өргөндөө амнаасаа илүү хайртай Дашима бас л халгаагаагүй байна. Дэгтэл өвгөн бүр уурлаж тэгвэл чи тэр хараал ийцэн мөнгө авсан даавад ор. Ингээд дээрэс нь дивсээр байгаад амь насыг нь бүрлэгжээ. Нуршаа дансран энэ хэрэгтэй 10 жилийн ял авсан бөгөөд дөнгөж 3 жилийн ялаа эдлээд шоронд нас барсан байна. Харин харамч эмгэний тэр их мөнгө улсын орлого болжээ.